Verirler. 98 жана дээ. За энэ оржж байгаа одоо энэ үйлчлэлтэй үйлдэл бол дэмжиж байна. Яг цаг хэдийн хоцроод оржж байгаасан засгийн газар санаачлаад оруулж ирж байна. Нэг асуулт байна. Мэдээхэн сайд энэ одоо хууль гартал хил дээр жишээлбэл ороод ирсэн байж байгаа техник энэ хор бордооны асуудал энэ гайлтай болчлоо. Гайл нөт төлхөр болчлоо шүү дээ. Энэ асуудлыг гайлийн ерөнхий газрыг чиглэлгээд одоо төр гормоор оруулаад хууль батлагдсан дараа одоо хөнгөлөлтөд хэлэлд явуулах энэ боломжоор хангах болцоо бий юу гэж. Ер нь бол яг хуу энэ хүнсний асуудал гэдэг бол ухаан дэлхийн ухаантай улс орнууд бүгдээрээ энэ хүнснийхээ асуудал маш их анхаарал тавьдаг. Яг нийгэмд бол хэдийг хөнгөлөлт эдэлдэг. Байнга л одоо хөнгөлөлт чөлөөд эдэлчихэд ийм салбар гэж хардаг. Гэхдээ бол одоо энэ ковид цар тахал маань хаврын зогсвийг бид нар бол мэдэхгүй. Одоо яг энэ хаврын ажил эхэлж байгаатай холбоотой бид нар энэ хөнгөлөлт чөлөөлтийн асуудлууд энэ карантинтэй холбоотой үндэсний онцлог үүсч болзошгүй. Дэлхийн улс орнууд манай хөрш орс улс эхэлчихэх юм бол хүнсний энэ буурчих дурмандаа санхуулаад экспортын татваруудаа нэмлээ шүү 25 евроос эргээ 50 евро хүртэл нэмчлээ. Яг энэ үед бол хөнгөлөлт чөлөөлт эдлүүлээд энэ хүнсний асуудал энэ улаан буудад хүмүүс хүнсний ногооны тарилцсан асуудлыг бид нар дэмжиж явахаас өөр аргагүй. Жишээлх юм бол одоо манай Баялгийн аймаг дээр бол эргчлээс одоо энэ жил энэ хавраас эхлээд бид нар аймгийнхаа хүмүүс хүнсний ногоог аймгаар ядаж бүрэн хангах хэмжээнд ажиллаа зохион байгуулад явж байгаа. Яг дүүнтэй адилхан одоо Монгол улс маань ч гэсэн гаднаас одоо хүмүүс хүнсний ногоо улаан буудад авахгүй хэмжээнд бид нар ажиллаа зохион байгуулсан байх ёстой. Энэ хуулийг шуурхаа ингэж оруулж ирж байгаа бас манай их хурлын томын газрын тус талархал илэрхийлээ. Одоо энэ хуулиас манай гишүүд манас дэмжиж яваараа гэсэн саналтай байна. А мэдээхэн сайдас тэр одоо энэ хил дээр ороод ирсэн байж байгаа техник хэрэгсэл дээр хор бордог хэрэгцээг гайлийн ерөнхий газраас одоо төр гормоор оруулах болцоо бий юу? Энэ тал дээр сурж ажиллаж байгаа гэсэн асуулт байна. Баярлалаа. За, үг хэллээ. Одоо Улсын хурлын гишүүн Чинбатын Ондром асуулт асууна.